Рэ джүмпэр сам хадсан цэцэг өгүүлэл хэсэг мусгүй золтойл үхчихсэнгүй хов заяаны ирэхээр амд гарах ховтой байжээ жоотри нэгэн адил түүнийг үхлийн шуурхад аарсан хэдич тесч үлдлээ эмч нар нэлээдгүй ажиллаж толгоёон гачлахсны эцэс Бүсгүй жүгдрийн үнрээс харшилсан болохын алж тогтав. Тэм учраас бүсгүй залууд огтхонч ойртож болохгүй ажээ. Хэрвээ дахиад үнрийн навбал бүсгүйний цочор хурц хэлбэрийн харшил тэр дороо хөдөлж орхино. Эхний удаал ингэж хүчтэй нөлөөлж зүрхний хэмн алдагдan даралт нь буулгүй удасан болохоор ихэж үнэрлэл бүл өвчч мэдх аюултай. Инь хуу ховь тавлан бибиидийн бэ хайртай хоёрыг салган холтгож тохуурх нь уг хоёрын үулийн үргэлтээ. Ийм төрлийн харшил байдғанч хачин байла. Чухамдан бүсгүүд ямар нэгэн тоосонсрын ч юм уу харшил гих зүйл огт үгүйв лээ. Данганц заванда айсгүй л агар зандан үнэрлдэгэд бүсгүй яах ч үгүй те нгагц хорво ертөнцийн бүхий л үнэр 100 үнэрийн хольц дотроос цор ганц жүгдрийн үнэр төөнийг харшлуулж өвдгөх учиртайжээ Тэр нэгэн гай тэтрэл залуугийн дээрээсээ асгсан шингэний нэгдэл чөтгөрийн найруулсан хорлууга шидтэй байсан ажгуу Хэдий гайхан сайхны дээр энэ үнэр огэн саянач сайхан мэдрэгцсэнсэн Хорвогийн бүх хүний дундаас ганц үсгүүдэл хамаатай тэр үнэр юуны учир вэ? Тэрвэ жүгдрийн биеэс тэр үнэр насан туршид нь салахгүй бол саяана тэр хоёр дахиж хизээч уулзахгүй гэсэн үг ээ. Үүн дээр ямар нэгэн аврал гарц байгаа эсэх нь тодорхойгүй. Тимээс энэ аньсх мэд зүйлийн учиг зангилаа хэрхэн тайлагдах нь цаг хугацааны л асуудал богод дурлалт хоёрын үглээр л дуусч тэгтэн нууцаа хадгалсаар төгсчих мэдхиимээ. Мэсгүй эн зур жүгдэр сэтгэлтэй болснаач мэдэрсэн юм. Уулзаж болохгүй гихтэн залуу цонхн доор нь өдөржингөө суухд тэр мэсгүйд Ромио шиг л санагдчихвэлээ. Мэсгүй өөрөө бол Жилита шиг л. Униглахта мэсгүй dry flower дууг сонсон. Энд донд хизээ ягаад дуртай болсноо үл санав. Яг л чүгдэр шиг. Нэг мэдхнэл сонстголч гсэн байсан бilé. Залуу авирч гарч ирээд тэрч хүнсвэл саянаа өхнө, аниг ул өвдөнө. Амьдралын шуурганд бийсэ мартна гэвэл хэцүү л байх. Гэвч өөр ямар арга зам байх вүлээ. Хүлээх гэж юу? Хэр удаан хүлээх в? Насан турш таа тэдэнд хоёр замл байла. Аз жаргалтай эсвэл гонигтай гэж. Үүний учир начир гаццгүй тэдний оюун санаанд л байгаа юм. Алдаж гээсэн, мартагдсан хийгээд сэтгэлийг нь үргэлж шаналгаж байдаг тэр зүйлд. Тэр зүйлэ нэхэн санд чадаад учирыг нь олж чадвал энэ бүхнээс ангижирч хамт таан байж болно ад жиргалтай төгснө гэсэн үг. Аэсрэгээрэ чадахгүй бол харуулслыг үнэгэн тэсэр амьдрын. Магтгүй бидний амьдралтаан гаргадаг сонголтууд цаана ийм л хатуу чанга үрдөнг дагуулж байдаг бизээ. Тэд хоёул хар багнаснадан яг ижлхэн үнэр сазраасан ерөөсө жүгдрийн үнэртэл адилхан үнэр бүхий цэцгийн баглаа усалж тордлгүй хатааж орхсон бilé хай харалгүй өгүүлж өргсөн тэр цэцэгс хаагтээ гондож хорч хийсэн хөвтөж буй дурсамж дурдахсанч бүдгэрч ухамсарын алсад цөлөгджээ ингээд хэвээр шаналж зовоодгороо боломж боой гэлтгэнэ нэг илэрлэн залуу бүсгүй хоёр нэг дүүг санцдаг шүү дээ бас нэгэн тодорхойгүй зүйэл тэдний алсын алсаас дуудан зовоодаг гүнхэнтэйгээр төгсөөл тэд үүний учрыг олохгүй байсаар дуусна харин аз жаргалтайг хэвэл тэд нэгэн өдөр биесэн хачин ихэр санах бүлгөө мэсгүй үнэрлэх мэдрэмжэний зориудаар алдаад тэгээд хамт байх нэг арга олсноо залууд уцаар ярахтан хэлнэ бас загтал дээрч дурдсан байла энэ бүтхгүй гэж залуу хариуллаа я гад гээд бүсгүй тэнэ тэгэд ойлж драй флауэр дооны тухая ярилцсан гинт тэдний оюун санаанд бүдгэрч арилсан дурсамж нь бий ч татрнаа хатаач хайсан цэцгийн баглаагач санаа бүсгүйн цэцэг эз суслангийн цойронд нь байгаа болж харин залуугийн гэрийн хэн дээврийн хонгилд тоосон дарагдан хэвтэн энэ бүгдийг тэд нэг бүрчилэн санаа Сэтгэл оюун нь тэнгэр цэлмэг шиг гин нарны элч эхмэт баяр баясалд өмбөн. Тэгээд хэрхэн хийсэн зүйлийнхээ гмигийг цайруулах талаар ярилцаж, тэдний санаанд өгсөн бодлууд цаанасаа л ундран гарч ирэн дэ. Өөрөөсдийнхөө хадсан цэцгийг олж аваад уулзхаар тохиролцно. Тэд хамтдаа хадсан цэцгийн баглааган салхинд хийсгэж чөлөөлөөд Цэцгийн дэлгүр орж яг адилхан цэцгийн багла дундаа нэгийг хөдөлтөж явна. Тэгэд арчилж ургуулхаар шийдэв лээ. Мөсгөөний харшил хөдөлхөөм болжээ. Залуугийн сүрчгний үнэрч салхинд хийссэн мэт арилж өөрөнийх нь үнэр ханхалж эхлэнэ. Одоо тэд хамт таан байна. Гониктай, жаргалтай, аль нь ч байсан эцдэн түүнийг хов тавлан л гэж нэрлэж болох вүлээ тэдний хов тавлан ийм л байж дээ